хоёртойгоо амьдардаг. Айлын том охин босохоор хайртай хоёрынхаа өглөөний цайг бэлдэхгүй бол нэг нь унтаад нөгөө нь яраад гээд өглөөний цайгаа тухтай чууж амьддаггүй хүмүүс. Би одоо 5 дугаар ангийн сурагч. Хэдийгээр жоохон ч гэлдээ хайртай хүмүүсээ ирүүл сарвал байх юм тул мундаг зах шаардлагатай шүү дээ. Миний ээж намайг жоохон байхад гадагшаа сурахаар яваад тэмцээний үргэлжлүүлэн ажиллаж бидний төлөө хичээдэг. Зя ингээд өглөөний цай бэлэн болчихлоо. Хуя, яа таац гэж ба? Ажлаасаа авцсан шүү. Оо. Аа, бүрийн мундаг охинтойгоо өнөөдөр л харж байгаа юм шиг көкс тэнэг хүн шүү. Яг л ээжтэй нь уулзсан юм санагдлаа шүү. Алим уу явахсан юм шүү. Ямар? Аа, өдөөс. Атал хаа болчихсон. Квинери, сэнийг хүн шүү минь яв. Дүүбит хоёрын талаар батцчаар л бүр толгойд нь нөөр юу ч орж ирэхээ бэлчдэг байхаа. Гэлсэн хувцыг нь өмсгөө цайг нь уулгаад ажилд нь явуулахгүй бол дарагтаа зайнуулах юу те. Миний охин халиуна. Яс ав. Баахан. Ажил өмсдөг. Сурагч зам тайчж ба. Аа, өчлөг жоо хэр болсон баар мэ. Угаад эндүүдээ таахан яд болчихсон штэ. За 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 ашиг. Миний охин байхгүй юм бол таав нэр яах юм бэ? Оо за за. Энэ бол миний дүү. Түүнийг Анхлуун гэдэг. Миний дүү одоо 2 дугаар анги. Бүр жоохон байхад нь ээж маань гадагшаа явсан болохоор ангийнхаа хүүхдүүдийг ээжтэйгээ тоглож байхад нь хараад их хатаархдаг юм шиг байлээ. Дандаа л ээжигээ санаад байна гэж үйлч сэрдэг юм дүү. Эцэг бид нэг дүндөө сонсгоо. Ээж нь ч гэсэн охиныгоо зөндөө их сонсоо. Энийг хараа. Шинэ жилийн мэлэг. Шинэ жилийн мэнд хүргэе. Эхэ, надад нэг бэлэг багхгүй ч гэсэн бодно. Би тантай л хавтай юмаа нэ. Миний хүн битүүл. Ээжигээ уучлаарай. Ээж нь хоёр охиноо гээд өнөөдөр яг үртэл тэссэн шүү дээ. Ээж нь отохгүй юм заа. Ээжээ битгий авалта. Аавс битгүй. Эний зүгээр ирсэн. Миний охин чи яаж юм? Яагаад үлээд байгаа ахаа зүйлсэн юм? Таал юу? Эсвэл үүд чи шинж тэмдэгсэн юм байна. Зүгээр цай. Асар ээжигээ зүтэлсэн үү? Ээжигээ зүтэлээ. Ээж нь отохгүй юм яа миний охин чи яаж цай? Надаа таажлаа явцгаа. Би түүгээ хамсаа цайчи. Таажлаа завтарч байгаа хэрэг юм байна. Хань мэндэ. Чи минь хүний нутагт бид гурвын хамтлоо биш үдэл зүтгэж байгааг ойлгож байна. Тэгтээ
нэг л өдрийн нэмсгэлж орж ирээд дөрвөлийн халуун ам бүлэрээ сайхан байх юмсан та. Хүүхдүүд мэн чамайг санаад л байх шиг. Охин маань яхавтай ёстой л нэг арай том нь гэсэндээ хрен дээл гэчээж шүд зууж байна. Одоо миний хань хүрээд ирмээр санагдах. Хүүхд хэлтгүү би ч чамайгаа санаж байна шүд. Ширин дээр мөнгө үлдээсэн шүү. Дүүтгээ гоё юм авчи дээрээ заяо. Аав нь ирталж ирнэ. Хоёр охинтойгоо гоё хоол хийж иднэ. Ээжэ, та хурдан ирж болдоггүй юм уу? Өнөөдөр шинэ жилийн баярын өдөр. Хүүхэд бүр ээжтэйгээ хамт баярын ширээгээ тусаад амттай хоол хийгээл ард шаргалтай байдаг. Үнэхээр хэцүү байна. Би чанд авчигээ да. За. Хөлтэй харай. За харай. Сайн байна уу? Сайн харай. Хаах яа гоё юм те. Ана энэ бэлэг байна. Тийм байна те. За илээ. За цалиг авах ээ. Танаач. Энийг авах уугүй юу? Авчи авчи. Эндээс авч. А, хамаа талах. Тийм шүү. Талах хэрэгтэй дээ. Хэрэгтэй хаа. Хамаа зэрмэх бай. Уурта зэрмнээс ачгүй юу? Энэ? Яах вэ? Энэ юу вэ? Тэгэл нэг ав. Хаах цагаад уу? Харт уу? Хойл асаж үзэх үү? Тий. Тартага ёо. Тартага. Энэ. Аа. Энэ тартах уу? Ави. Яа. Аав сайн уу? Сайн. Сагарчад явж байна уу? Хичээл явж байгаа уу? Яа. За, энэ тартах уу? Татик. Терма бич. Керман дочку. Яма. За баярлаа. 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 Ихтэй хитэн дөр болсон бай. Баарын тойрч. За. За ихтэй. Баярлаа. За, за миний аяг хөө байцгаа. Тас ихтэй. Энэ найз үед бидэг гэхэд өгч чадахгүй байна. Тагын дэгэн тойрчгу яц их удаа. Яаме. Баярлалаа. Яа. Яаме. Баярлалаа. Эх чиээр ата гоё хаа хийж гэж байгаа. Яа ямар мундаг юм бэ? Тэгээд арай шинэ хийлээд ингэсэн юм уу? Гоё байлаа цаа юу? Баярлалаа. Маш их баярлалаа. Баярлалаа. Таны бичгээм хүн дэ нү. Үгүй. Их чинь там болохоор зөндөө алин юм ярэж штэ. Миний цаа байдал гоё хөнгөн бэ. Тийм үү. Хайлаа. Аа нэг гоё байх лсна тий. Хаа? Тэр хайлаа очиад хоол хийж хөө. Ийм да. Тавтай. Штэйлэл энэ хоёр маань ч аваа том болж байна да. Автагаа л гүйж байдагсан. Ээж нь хизээ ирж энэ хоёр охины сэтгэлийг нэг амраах юм бол доо.
байна уу? Аа, байна ан минь ах яасан минь ах. Ээ ээ чин чахаа ажилтай л энэ. Ажил дээрээ сууж байна. Чахаа оройд хаахаа минь ах яаж байна? Аа, би тоо тэнийг татаа үзэж хийгээд байгаа. Тахур дээрээ. За, ойлголоо. Ээ чин тэгвэл газ ажиллаад босгочод яваад очие за. За. Хайртай шүү за. За. Миний зэмдэр гарахаас зураад цааш нь өчөөрөө. За, тэгээ. Наас нь явлаа шүү. Тэгвэл нөгөө охин маань мэдсдэд яаруулаад тань. Харин тийм ээ, танаа гэж янз янз болчихжээ. Харин дэ тэгвэл одоо шинжлэх маягаар ээж нь авах болно шүү дээ. За. Баяртай. Сайн байлаа. За, нөхөр төв минь дүүргээрээ. За, баяртай. За. Миний хоёр хөөрхөн охин юу хийж байгаа болоо? Аав нь хурдхан ажиллаан дуусгаад та хоёр дээрээ дуртай хоолыг хийж өгмөр лөө. За яах. Одоохон гэлцүүлнэ. Уул нь ээж нь хурж ирээд ам бүлэрээ сайхан шинэ оноо гаргавал үлж хойтоо. Айлын хүүхдүүд аав ээжтэйгээ шинэ оноо гаргана гээл хөл хөөр болоод байгааг харахаар хоёр мохныг өрөвтгөл юм да. Аав нь одоо удахгүй очлоо. Тийм миний ахаа. Хин зааж өгсөн? Аав нь зааж өгсөн. Оо заа. Мондаг шít. Алийн ээж нь нэсээ. Нэгэн намайг үлээсхэд ана өдөр болгон гай хайж өгнө. Тийм үү? Тэгээ миний ахаа сайн идтгүү. Аха. Би идэхдээ 2-3 иднээр санагддаг. Тийм үү? Ямар мондаг юм миний ахаа чинь. Мондаг шít. Аа, сүрхэж ирэх үү? Тэгээ, та ээжийн нуугдчих уу?
Тэгээ хатдаг бол аав нууцчихгүй юу? Тий. Миний ах бас гизэн үү? Аа, гараа гараа. Одоо гараа бочоод хатирын хүнсийг таа яваа гэдэг. Яа, хаанстэ? Салаад л чи яарал ба. Аава. Хувцас солиорэ. Оо. Зүйл. Сэ. За. За. Тун тун тун.
За аав гоё үг. Уршаад гоё уу? За аав гоё үг хэлээд. За. Гарч байгаа шинэ ондоо айл болгон аз жаргалаар дүүрэн байж. Яг л манай гэр бүл шиг халуун ам бүлээрээ шинэ оноо сайн сайхан гаргаж дээрэс нь бүгд айл гэрийн хоймор болгон аз жаргалаар дүүрэн байхын хэрэглийг төвшөрдөг. Тэгвэл миний октод аа. За. Шинэ оны мэлгүргийн Я хочу. А ты утром меня видел?